Томоохон зөгийн балыг хэрхэн онлайнаар захиалах вэ? Та дурын төхөөрөмжөөс www.tomoko.cgmn веб хуудсанд нэвтрэн орно. Та хайлт хэсэгт өөрийн сонирхсан бүтээгдэхүүний нэрийг бичиж хайхаас гадна доор байрлах ангилал товч дээр даран төрлөөр нь ялгаж үзэх боломжтой. Бүтээгдэхүүний зурган дээр даран бүтээгдэхүүний дэлгэрэнгүй мэдээллийг харна уу. Хэрвээ та 2-оос дээш ширхэг бүтээгдэхүүн худалдан авах бол бөөний үнээр гэсэн цэсийг сонгож хямдралтын үнээр аваарай. Та сонголтоо хийсэн бол сагслах буюу захиалах товч дээр даран баруун дээд болон байрлах сагс тэмдэгтээр орж сагсалсан бүтээгдэхүүнээ шалгаарай. Та өөрийн захиалгаа хянан тоо ширхгийг тохируулж дууссан бол төлбөр төлөх товч дээр дарна уу. Та өөрийн Facebook эсвэл email-ээр нэвтрэн орсноор цааш үргэлжлүүлнэ. Та захиалга өгөхдөө өөрийн утасны дугаар болон хөргүүлэх хаягаа оруулж төлбөр төлөх сонголтоо сонгоно. Та захиалсан барааны төлбөрөө 100% урьдчилан шилжүүлснээр захиалга баталгаа чинь төлбөр төлөхдөө QPay, Social Pay-ээр эсвэл дансаар шилжүүлнэ. Хэрвээ дансаар шилжүүлэхийг сонгож төлбөр төлөхдөө дарвал гүйлгээний утган дээр бичих код автоматар үүснэ. Та төлбөрөө шилжүүлэхдээ гүйлгээний утгыг зөв бичих шаардлагатай. Хэрвээ та бүлгэний утган дээр санамсаргүй байдлаар буруу бичвэл энэ тухайга манай хэрэглэгчийн үйлчилгээний утсанд мэдэгдэх ёстой. Харилцах утас 9459 6359 75 тэгээс 6359. Томоокогийн цэвэр зүгийн мал.